Тэгэхээр эдийн засгийн хамтын ажиллагааны Монгол Чехийн засгийн газар хоорондын хамтарсан хуралдааны 8 дугаар хуралдаан болсон байна. Хуралдаанаар хоёр орон уулгуурхай агаарын тээврийн салбарт хамтран ажиллах замын худалдааны эргэлтийг нэмэгдүүлэх зэрэг асуудлууд хэлэлцсэн байна. Ирэх оноос Чех улс Монгол улсаас ажиллах хүчний тоог 3 дахин нэмэгдүүлэх хоёр улсын хооронд шууд нислэг үүлддэг болохоор тохиролцоод байна. Монгол улс Чех улстай 1950 онд дипломат харилцаа тогтоосон. Талууд Улаанбаатар, Прага хотуудад 1956 онд харилцан элчин сайдын яамдаа нээсэн түүхтэй. Эдийн засгийн хамтын ажиллагааны 8 дугаар хуралдаанаар хоёр орны уламжлалт найрсаг харилцааг үргэлжүүлэх, Монгол Чехийн эдийн засгийн цаг идэвхжүүлэх, худалдааны эргэлтийг нэмэгдүүлэх, хувийн хэвшил хоорондын хамтын ажиллагааны асуудлыг хэлэлцлээ. Тухайлбал худалдаа, хөрөнгө оруулалт, аж үйлдвэр, дэд бүтэц, байгаль орчин, хөдөө аж ахуйн салбарт хамтын ажиллагааг эрчимжүүлэх зэрэг өргөн асуудлаар ярилцсан юм а. Ирэх жилээс ахвал Чех улс Монгол улс хоёрын хооронд шууд нислэг хийх хийхээр хоёр талууд тохиролцлоо. За мөн Монгол улсаас Чех улс руу ажиллаж амьдарч байгаа 12,500 орчим монголчууд байдаг. 2023 оны 3 дугаар сараас хоёр улсын хооронд нийгмийн халын хилцээр хэрэгжиж эхэлсэн. Өөрөөр хэлбэл тэнд улсад төлсөн шимтгэл нь Монгол улсад төлсөнтэй адилхан тооцогддог. Монгол улсад төлсөн шимтгэлийг тооцоо Чехэд тэтгэвэр гарах боломж болцоог нээж өгсөн байж байгаа. Эдийн засгийн хүнсхүүдэй аж ахуй, уул уурхай, техник технологийн олон салбарт Чех улсаас хөрөнгө оруулалт хийх, ингээд Европын зах зээл рүү одоо бид нар татварын үнийн хөнгөлтэй нөхцлөөр гарах бас боломжтой байдаг. Ингээд татварын үнийн хөнгөлтэй нөхцлөөр одоо гаргах бас боломж болцоо байна гэж өнөөдөр хоёр талаас дүгнэлээ. Таглаас хойш хугацаанд манай хоёр орны худалдааны бараа эргэлт 18 сая долларт хүрсэн чамлалтаа үзүүлэх юм а. 1990 оноос хойш 50 сая долларт хүрч байсан түүх бий. Тиймээс уламжлалт найрсаг харилцаагаа хөргөжүүлж бараа эргэлтийн хэмжээгээ нэмэгдүүлэх боломж бидэнд байна. Мөн манай зүгээс уул уурхай агаарын тээврийн салбарт хамтран ажиллахад бэлэн байгаагаа илэрхийлээд байна. Бүгд найрамдах Чех улсын шадар сайд бөгөөд хөдлөмөр нийгмийн иргэн сайд Мариан Юркагийн альчлын бүрэлдэхүүнд барилгын зураг төсөлсөл, үл хөдлөх хөрөнгийн зуучлал, өмгөөллийн фирм, эрүүл мэнд, эмийн үйлдвэрлэл, хөдлөмөр зуучлал, тээвэр логистик зэрэг салбарын 20 гаруй аж ахуйн нэгжийн төлөөлөл манай улсад хүрэлцэн ирсэн байна.